2015 оны 11 дугаар сард 2.9% байсан инфляц 1.9% болсныг Монгол банк зарлжээ. Инфляцийн түвшин сүүлийн 5 сарын дунд зөвлөлт түвшинээс доогуур байгаа нь мөнгөний бодлогод хэлх оронд зайг нэмэгдүүлж. Монгол банкны нэ, мөнгөний бодлогын зөвлөл 2015 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаар мөнгөний бодлогын хүг 1.1% хуваар бууруулж 12% болгох шийдвэр гаргаж өнөөдрөө буюу 2016 оны 1-р сарын 14-ний дүр өдрөөс эхлэн мөрдөж эхлэхэд байна. Шинжлэчдийн дүгнснээр нийлүүлэлтийн гаралтын инфля Нам тогтмортой байхын зэрэгцээ эрэлтийн шалтгаантаа инфляцийн дарамт багтвшэнт байх төлөвтэй байна. Дунд хугацаанд гадаадд шууд хөрөнгө оруулалт сэргэх, тогтмортой байх эерэг хандлагууд бий болж байгаа нь макро эдийн засгийн гадаад тэнцвэрийг дэмжигчээр байна. Мөнгөний бодлогын төлөвийг алгуур зөвлөрүүлэх нь мөнгө зээлийн өсөлт, холын хвшиллийн хөрөнгө оруулалт болон эдийн засгийн итгэлцлийг дэмжигчээр нөлөөлнө гэж Монгол банк үзжээ.